Сайн байна уу хүмүүстээ. Өнөөдрийн хичээлээр бөмбөлгөөр над цагая. Хичээлийн хэрлэгтгүн жижиг бөмбөг. Нэг удаагийн тавг мөн заримгийн иш. Заримгийн ишээ тавгандаа бэхлээрээ хүмүүстээ. Дараагийн хэрлэгтгүн маань цаас. Сонинж байсан болын шиг хүүхдүүдээ сонинго хумлаа скотчороо тогтооё. Ингээд бүгдээрээ цахур хийцэн шиг хүүхдүүдээ. Дараагийн хэрэглэгдгүү маань энэ юу вэ хүүхдүүдээ? Зүв байна шаар. Багш нь өнгөнгийн олон шаар тавьсан байгааз одоо бүгдээрээ шаар авлаа. Шаарынхаа амсрыг уяраа хүүхдүүдээ. Бүгдээрээ шаар авлаж дууслаа. Эхний тоглоом багш нь дөрмийн танилцуулъя. Газраар өнгөнгийн олон шар байна тийм үү хүүхдүүдээ? Хоёр талд ширээ байна. Энэ ширээг бүгдээрээ хаалга гэж төсөөлье. Багш нь одоо тоглоомын дүрмийг тайлбарлая. Бэлдсэн цохиураараа шаараа хаалга руу оруулна. Багши гараараа хүүхдүүдээ шаараа зүг чиг нь олоод хаалга руугаа оруулаа. Багшихаа тагаад хийгээрэй хүүхдүүдээ. Одоо хоёр багш нь бэлдсэн цохиур мэдэл нэг удаагийн тавгаар хийсэн цохиураараа хаалгандаа хийж оруулна. Та бүхэн тагаад хийгээрэй. За багш нь ногоон өнгийг сонглоо. Цохлоо. Шараа зөвхөн зөөлөн шарны чигээ ширээн дохороо оруулаа. Дахиад бөмбөлөг авъя. Багш нь улаан бөмбөлөг авлаа. Улаан бөмбөлгөө өгөөж юм оруулчлаа. Одоо хөөгдөөдөө зүүн гараараа оруулъя. Багши гараараа багш нь одоо зүүн гараараа оруулаа шүү. Зүүн гараараа явлаа. Зүүн гараараа өгөөж юм хаалганд оруулчлаа. Та нарч бас баруунгаар зүүн гараараа оруулаарай. Багш нь одоо баруун гараараа шар шар оруулъя. Багши гараараа шараа цоглоо. Хаалганда оруулаа. Баяр хүргээ. Сая бүгдээрээ урдлаараа бөмбөгө төрсөн бол багштайгаа одоо ардлаараа бөмбөгө төрье. Багшаагаа сая хараарай. Хоёр хөлнийхөө дондуур бөмбөгөө хийгээд аргашаагаа цохиод хаалга руу оруулна. Дахиад нэг бөмбөлөг оруулъя. Багш нь одоо шар бөмбөлөг оруулна. Багшаагаа сая хараарай. Бөмбөгөө зөөлөн цохиороо хөөгдөөдөө хаалга руу ойртоорой. Оруулчлаа. Одоо бүгдээрээ хоёр дахь тоглоомоо тоглоё. Хоёр дахь тоглоом нь маань бэлдсэн тавгаараа шаараа авна. Доороос нь завлаа. Шаараа хөнгөн цохоороо хөөгдөөдөө. Энэхүү тоглоом нь мэдрэмж шаардсан тоглоом байгаа шүү хөөгдөөдөө. Багшаа гараарай. Одоо бүгдээрээ зүүн гарлагаа шийдэж хөөгдөөдөө. Маш сайн. Багш нь шаараа онжийн хөөгдөөдөө. Та нар ч гэсэн онорой. Эцэг эхчүүдтэйгээ хамтран тоглож хөөгдөөдөө. Шаараа газар унгахгүй. Маш хөвгөлтэй. Маш сайн байна. Дараагийн тоглоом. Хоёр багш нь бөмбөлгөө бивэн луга агараар хөргөн. Агарын бөмбөлөг. Газар унгаж болохгүй шүү хүүхдүүдээ. Гарынхаа ардлаар дээш хөргөөд одоо зүүн гараараа хөргөдөө. Багш
багшигаа сайн хаал дараарэ. Багш нь шаараа газар унахгүй байгааз. Улаан бөмбөлөг хэр өндөр хөөрж байна хараарай хөгтүүдээ. Багшийн шаар өндөр өргөж байна. Гоёогоо зүгтүүдээ одоо дараагийн тоглоомоо тоглоё. Дараагийн тоглоом бөмбөлгөө авлаа. Багш нь улаан бөмбөлгөө дээш нь хөргөн. Та нар жижиг бөмбөлгөө аваад хөөрсөн шаараа том бөмбөлгөө оны шиг хүүхдүүдээ. Багш хатагаа дээрээ хоёр багш нь хийлээ. Багш нь шаараа хөргөлөө. Сайн байна. Багш нь бөмбөлгөө онсон уу хүүхдүүдээ? Та нар ч бас оновчтой мэрэгэн бөмбөлгөө оноорой хүүхдүүдээ. Багш нь дахиад шаараа хөргөлөө. Өндөр хөргөөрээ. Баяр хүргэе. Дахиад хөргөе. Эцэгчүүд нь шаараа зүгийг өөрчлөөд хөргөөрээ. Баяр хүргэе. Ингэснээр хүүхдийн авхаалт цампаг сайжруулна. 2-оос 3 настай хүүхдийн хамгийн чухал хэрэгцээ бол хөдөлгөөн юм. Тийм учраас хүүхдээ өдөр бүр идэвхтэй хөдөлгөөн хийх үйлийг нь дэмжин хамтран тоглож байгаараа эцэгчүүдээ баярлаа. Баяртай. Хүүхдүүдээ дээс тоглохтой орон зайг мэдэрч хөдөлгөөн хурд тэнцвэрээ зохицуулангүйж үсэрч хараагаарай.